байна уу? Та ямар ажил хийдэг вэ? За сайн байна уу? За ахын баян алтай гэдэг. За би Монгол дахь хүүхдийн гэвэл сангийн суурин төлөөлөгч менежерийн ажилтаа юм байна. Танаа хүүхдийн гэвэл сан яг ямар ажил хийдэг юм бол? За хүүхдийн гэвэл сан бол олон улсад үйл ажиллагаа явуулдаг юм байгуулгаа. Дэлхийн одоо 100-аад улсад үйл ажиллагаа явуулдаг. За Монгол улсад 1994 оноос хойш эхлээд одоо бараг 25-6 жил үйл ажиллагаа явуулж байна. За бидний хувьд гол хийдэг одоо чиглэл үйл ажиллагаа гэх юм бол хүүхд хамгаалал, хүүхдийн боловсрал, за хүүхдийн эрүүл мэнд, за ялангуяа хүмүүнлэгийн туслацаа үзүүлэх гэсэн ийм үндсэн чиглэлүүдээр үйл ажиллагаа явуулдаг. За Монгол улсад мэдээж хүүхдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг маш олон байгууллага байдаг. За манай байгууллагын онцлог гэх юм бол бас төрөний миний дурцсанчлан олон улсад үйл ажиллагаа явуулдаг. Олон улсын тэргүүний сайн туршлагыг бас Монгол улстай нэвтрүүлэх энэ хүүхд хамгааллын чиглэл, хүүхдийн эрүүл мэнд боловсролын чиглэлээр одоо энэ туршлагуудыг хэрэгжүүлэх чиглэлээр ажилладаг гэж ойлгож байна. Товчхон доо. За өнөөдөр хүүхдийг дотош хийхийн эсрэг олон улсын өдөр юм байна. Ягаад олон улстай болон Монголд нь өдрийг тэмдэглэх болсон юм бол ач холбогдлын нэг юм юу вэ? За 4 сарын 30-ны өдрийг бол олон улсад энэ хүүхдийг зодож хийхин одоо эсрэг өдөр гэж ингэж тэмдэглэдэг. За энэ өдрийг 1990-ад оноос ахгуулад анх одоо Америкийн нэгдсэн улс тэмдэглэж эхэлсэн байдаг. За энэ өдөр одоо тэмдэглэх болсон гол шалтгаан нь юу гэхээр эцэг эхчүүдэд, дасрал хүмүүжүүлэгчдэд хүүхдээ битгий зодож хийтгэж ээ. Одоо энэ бол бас хүүхдийн чинь эрүүл мэнд, за сэтгэц, сурлах гэх бүх зүйлд нь сөрөг нөлөөтэй байна. Тэгэхээр энийг болооч гэдэг юм мессеж анх өгье гэсэн юм зорилготой ихсэн байдаг. За Монгол улсын хувьд бол хүүхдийн эвээх сан маань өөрөө санаачлаад 2006 оноос хойш энэ одоо өдрийг бас тэмдэглээд олон нийт рүү за саяг одоо нэг хүүхдийг зодож хийхтэй холбоотой хор уршийн олон нийтэд таниулах. За дээрээс нь тэгээд эцэг эхчүүд, сургууль хүмүүжүүлэгч, дасгал хамгаалагч нарыг уриалах одоо бүх насны хүүхдийг аль болох энэ хүчрхээлээс холбоох, зодохгүй байх, шийдэхгүй байх гэдэг энэ мессежийг бас хүргэе гэсэн зорилготой энэ өдрийг тэмдэглэж одоо ирж байгаа. Тэгээ өнөөдрийн хувьд ч гэсэн бид нар бас энэ арга хэмжээг тохиолдуулад олон нийтэд хандаад төр засгийн байгууллагатай хамтраад бас энэ өдрийг тэмдэглэж байна. За ач холбогдлын тухай чи асууж байна те. Яагаад заавал тэмдэглэх ёстой юм ба? Яагаад хүмүүст энэ мессежийг хүргэх ёстой юм ба гэхээр би бас 2-3 зүйл хэлье гэж бодож байна л доо. Олон улсад маш их хийсэн судалгаа байдаг. Одоо багадаа эцэг эхтэй зодуулж исэн хүүхдүүд том болоод яг одоо насанд хүрэхээр ямар төвшний, ямар хүн болж ийнэ гэдгийг ингээ харах юм бол хид хид ийм сөрөг талууд байдаг юм байна л доо. Юуны юм нь бол нөгөө бие махбодын юм асуудал байдаг. Өөрөөр хэлбэл хүүхдийг нэг цогоод авах, манайхан бол нэг ингээд толгоруун цогтой алгадаад авдаг те. Тэрийг бол байдгал зүйл гэж бодоод байдаг. Гэтэл энэ бол бас нөгөө тухайн хүүхдэд үзүүлж байгаа сөрөг нөлөө нь айгүй их байдаг. За бүр нэлийн одоо хүн тохиолдол бол хүүхдүүд бие махбодын гэмтэл авч идэг. Тархинь хөдөлдөг. Гар хөл нь хугардаг ч гэдэм юм уу тийм ээ. Ийм ноцтой тохиолдлууд байна. За ингээд бие махбодын шийтгэл гэдэг нэг юм очиж байгаа. За хоёрдугаарт нь сэтгэл оюун санаанд маш их одоо хүчтэй нөлөөлдөг юм байна. Одоо аав нь ч юм уу ээж нь хүүхдийг тухайн үед одоо ингэ зөхөд авахуд зөвхөн бие махбод нь өвтгөхөөс гадна сэтгэл рүү нь одоо бас ийм одоо айдас төгшүүрийг авчирж идэх юм байна л да. Тэгэхээр энэ нь болохоор нөгөө хүүхдийг том болохдоо өсөж өнжигт нь одоо сөргөнлөө үзүүлдэг. Өөрийн гэсэн бодолгүй бие даасан одоо хүмүүжил авч чадахгүй байна. За тэгээ байнгын төгшүүртэй айдастай байдаг гэдээ маш олон сөрөг зүйлүүд байна л да. Тэгэхээр энэ болгоныг бид нар одоо эцэгчүүдэд уриаллаад хүүхдийг битээ зодооч ээ, хүүхдтэйгээ харьцахтаа төвчээртэй байгаач ээ. Аа тэгээд аль болох хүүхдэд нөгөө ойлгуулах гэдэг зүйлийг бас анхаарах хэрэгтэй болов уу гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ болгоныг бид нар энэ 4 сарын 30-ныхаа өдөр нийт олон нийтэд эцэгчүүд хандаж энэ мессежийг хүргэдэг юм. Тийм. Тэгвэл та хүүхдээ яаж хүмжилдэг вэ? Зөвхөн туршлагынхаа хуваалцаад. За ахыжийн хувьд бол яг нь бусад хүмүүсээс нэг ялгараад айхтар одоо нэг одоо тустай онцгой арга барьад идэх юм байдаг. Миний хувьд бол хүүхдүүдээ бол нэлээд сонсгох хичээдэг. Одоо энэ хүүхдүүд яг юу хүсэж, юу хиймээр байна, ямар спортоор хичээлмээр байна, ямар одоо хичээл дуртай байна ч гэдэг юм уу, тийм ээ. Энийг айл болох жоохон сонсъё гэж боддог. А хоёрдугаарт би бол хүүхдгийг жоохон эртхэн одоо багаас нь ч гэдэг юм уу, бие даагаас айл гэж боддог юм. Бие даагаад өөрийн гэсэн одоо бодолтой болоосаа гэж ингэж бас нэлээд хичээдэг. Өөрөөр хэлбэл нөгөө зарим эцэг эхчүүд бол хүүхдээ бүх юмыг зааж зураад идэв штэ. За чи одоо
юм математикийн хичээл үзтэй. Эсвэл одоо англи хэлээ л үз. Эсвэл одоо ийм хүүхдтэй найз, ийм хүүхдтэй одоо битгий найз ч гэдэг юм тийм ээ. Тэгэхээр би бол яг тэрнээсээ илүү тухайн одоо манай хүүхдэд бол бас өөрөө жоохон ингэдэг нөгөө алдаж оноод өөрийнхөө гэсэн амьдралаа бүтээгээсэй л гэж боддیں۔ Одоо нөгөө хүүхэд хөлд орохдоо ингээ айгүй их ундаг те өвдгөө шалбалдаг тэгжээж хөлд ордог штеп тэрүүнтэй адилхан. Өөрөөр хэлбэл унчихыг гэл айгаад байвал нөгөө хүүхэд хөлд орохгүй удаал байдаг штеп. Яг тэрүүнтэй адилхан. Тэгэхээр явод унаад заримдаа жаахан өвдгөө шалбалаад ингээ явах юм бол бас хурдан сайн хөлд орох юм болол гэж боддیں۔ штеп. А дээрэс нь яг бас нөгөө одоо орчин үед ялангуяа энэ нөгөө 20 цаг эртэ үед бол манай хүүхдүүд бас хөдөлгөөн жоох муу байна те. Одоо ингээд нөгөө чи бол жишээлбэл гэртээ гар утсыг үзэж ийн компьютер их үз сууж ийн үү? Тий, би бол төлөө цагаас нэг үр бүтээлтэй өнгөрөө гэж үзэж байгаа. Өөрөө хөгжүүлэхэд оюу хоаны их темд бас онлайнаар суралцж байгаа. Ном уншиж бас өөрөө тахиг бас хөгжүүлж байгаа. Аа, маш сайн байна. Яг гоо ингээд нөгөө ойр зуурын хүүхдүүд за манай хүүхдүүд ч байна л да. Ер нь бол бас нилээ их цагийг гар утсаа үзэж компьютер юм их одоо өнгөрөөж ийн. Тэгэхээр нөгөө хөдөлгөөний дутагдал гэдэг нь бас их орхоод байдаг л да. Тэгэхээр энэ талд нь бол манай эцэгчүүд бас анхаарал. Тэгээ яг би бол нөгөө өөрөө бас нэг жоохон үлгэрлэхий боддог байхгүй одоо ингээд өөрөө жоохон хөдөлгөөнтэй байх гал бас нэг жоохон би жоохон гүүхт дуртай байхгүй тэгээ жоохон гүүхтээ бас хөдөлгөөтэй цаг гүйдэг юм тийм ээ. Тэгээ нөгөө өөрөө үлгэрлэл бас зүгээр байгаа. Ялангуяа ийм нөгөө хөл хоройтой хөдлөж болохгүй үед бол айлуулах гэртээ жоохон жоохон юмуд хийгээд бол хүүхд ч гэсэн хэрэгтэй байна. Тэгэхгүй бол нөгөө хүн анзаарахгүй ингээд гар утсаа ч юм уу нөгөө компьютер үзээд хичнээн цагаар юм уу суучдаг штэ тий. Тэн дээр бас манай эцэгчүүд мэдээж бас тэр юм хийдэж байгаа л да. Тэгээд бас нэг жоохон өөрөө үлгэрлээд хүүхдүүдийнхээ тэр цагийг багасгаад арай их нэг жоохон бүтээлч байдлаар яг чи бол бас сайн биш тий. Шинэ юм сураад энэ цагийг ашиглаад бас ингээд байж нэгдэг чи мундаг байна. За. Таны бодлоор яг хүүхдийг яаж хүмүүжүүлвэл сайн хүн болон одоо аз жаргалтай болж өсөх өснө жоддөг вэ? Яг би бол Монгол хүн болгон Монгол аав ээж болгон өөрийнхөө үр хүүхдүүдийг бас нөгөө улс орнодоо эрэхтэй тийм сайн хүн болоосаа гэж боддог гэдэгт бол эргэлзэхгүй байгаа. Бүгдээр л хичээдэг бах. А эцэг их болгон өөрийн гэсэн 10 баралтай өөрийн гэсэн бас нэг одоо аав ээжээс нь үүгдээсээс нь уламжилсан юм 10 баралуд бас байдаг бах. Тэгээ юуны өмнө бол яг хуу эцэгхийн чүүдийн үүрэг ярих юм бол нөгөө анх шатны нөгөө үүрэг хариуцлага эхлээд биелүүлэх хэрэгтэй болоо гэж чинь тэр нь болохоор яг мэдээж хүүхдүүд хоол хүнс орон байр гэдэг нэг наацхан хэрэгцээ бол хангахны эцэгхийн үүрэг байх болоо гэж бодож байна. За ингээд яг манай улсын хувьд ингээд харах юм бол бас хүнд амьдралтаа одоо юу гэдэг амжиргааны төвшнгөөс доогуур орсон үрхүүд бас нэлээх байдаг те. Тэгэхээр айл болох тийм айл тийм хүүхдүүд цөөхөн байгаасаа гэж боддог. Өөрөөр хэлбэл хүүхдүүд бол даарахгүй өлсөхгүй халуун одоо нөгөө ийм орон сууцтай гэртээ тий тий тэр наацхан эрхүүдэг бол хангахны эцэгхийн үүрэг баха тэрийг ихлэ хангачихъя гэж бодоод байна. А дээрэс нь тэгээд яг сая миний төрөний хэлдэг шиг хүүхд бол яг ингээд нөгөө сургуулийн насны хүүхд бол гол ажил нь сурах штэ та хэдийн ажил бол бас нөгөө сургуульда тэр үнсээ ажилч юм бол эрдэм ном сурах тэр ажлаа сайн хийх хэрэгтэй. А тэгээд тэрийн орчны нь бол бас дэмжих хөгжүүлэх талын юм эцэгчүүд мань хийх хэрэгтэй баг. А дээрэс нь бол яг би нөгөө өөрөө ч гэсэн би жоохон спорт дуртай. Спорт бол хүнд аюу хэрэгтэй болов гэж боддтой шүү дээ. Аа одоо тэр спорт нь одоо юу гэдэг нь одоо бүр нэг айхтар мэрэгжлийн тамирчин болохоосоо илүү тухайн хүүхдийг одоо нөгөө биехэн болохт нь аюу одоо хүмүүжлтэй одоо маш их ачаал бүгдтэй болов гэж боддог. Тэгэхээр бол тухайн хүүхдийнхээ дуртай спортыг олоод тэрүүгээр нь ингээд бас хичээлүүлэх юм бол зөвхөн одоо эрдэм ном сурхаас гадна би ха одоо хөгжөлтэй тийм одоо гоо зүйн талын мэдлэгтэй чадвартай болох болоо гэж ингэж боддог. Тэгэхээр спортоор хөгжүүлмээр байна. Тэгээд хүүхдээ аюул хитгтэй байлгаж хөдөлгөөний дутагдлалд оруулахгүй байгаасаа тэгээд яг нөгөө нэг хүүхэд болсон хойно заримдаа жоохон буруу зүйл хийдэг тийм. Одоо ингээл нөгөө чи ойр дүүтэй юу? Манай хамаатны дүү байдаг. Би өөрөө ажиллаж байгаа. Жохон хүүхдүүд бол чи мэдэн шнэ ингээл хоолоо идж байгаа л асгадаг, цутгадаг, аяга хагалдаг гэл нөгөө маш олон ийм жижиг жижиг юм үйлдэлүүд өгдөг шнэ. Яг үнэн тэгдэг. Тэгэхээр эн чинь нэгэнт хүүхд учраас нөгөө нэг жохон төвчээртэй байгаасаа гэж бас боддیں۔ Гэхдээ би ч гэсэн өөрөө заримдаа төвчээр алдах тохиол байсан л да. Одоо ингээл нөгөө яа харахгүй бол ингээл нэг загнамаар ч юм уу ингээл тийм тохиол байдаг. Тэр болгон дээр бас одоо ингээд бас жоохон төвчээртэй байх юм бол хүүхд ч юм бол хүүхд учраас нэг хаяа нэг тийм алдаа өнө гарах нь зөндөл баг шүү дээ тэ. Тэгж л бодд тэ. За таныг аав
үед чинь яг яаж хүмүүжүүлсэн бэ? Ямар зүйл нь танд илүү сайн нөлөөсөн бэ? Аа. Яг тэр тал дээр бол ахын нас өөрөө жоохон бас азтай хүн гэж боддог. Манай аав ээж бол бас бид нарт яг л нөгөө яг социализмыг төссөн. А тухайн үед бол нөгөө бид хэдийг аль болох одоо нөгөө сургуультай сайн сур, эрдэм ном сур, одоо сургуультай онц сураад их юм бол ирээдүйн амьдрал чинь баталгаатай гэдэг ийм одоо үзлэр хүмжүүлдэг байсан. Тэгэхээр бид хэдийн үед бол бас нэгдүгээр зорилго бол хичээлдээ сайн шамдаж сурах тий. А дээрээс нь тэгээд яг бас мэдээж нөгөө чөлөө цагаараа тэр түрүүний миний хэлдэг шиг нөгөө янз бүрийн секс дугуйлан спорт ч байдаг юм уу тий. Тийм зүйлээр одоо явах боломжийг хангаж өгсөн. За дээрэснийхээ манай аавын хувьд бол бас нэг өөрө их бас үлгэрлдэг байсан юм гэж боддөө. Өөрөө маш их ном уншдаг юм байсан. Тэгээ одоо яг бидрийнх амар ном уншдаг гэж заахаасаа илүү өөрөө баян ном бичих сааста ажиллаж идэг тийм хүн байсан учраас одоо миний хувьд бол ингээд нөгөө шууд бараг л ингээд харсаар бол өөрөө ном дуртай болох жишээтэй тий. Тэгэхээр тэр талын юмнууд нь бол бас надад жоохон сайнэр нөлөөсөн болов гэж ингэж боддог. Өөрөөр хэлбэл ингээл чи тэгээчээ тийм юм хий одоо ингээл ингээд нэг бахаа өвлөж яхаасаа илүүтэй шууд өөрөө ингээд бичлээд үзүүлчихвэр хүүхд чинь жоохон дагд дураад юм болов гэж боддог шүү дээ. Тэгэхээр тэр талын юм нь бол манай аав ээж яваад бол бас биднэрт надад ирсэн юм бас даваа тал болсон болов гэж бодож байна. За тав дээр ярилцлага ихэд бол ингээд өндөрлж гин хамгийн сүүлийн удаа бусад аав ээжүүдэд хэлэх зүйл байна уу? За яг хоёлоо өнөөдөр энэ 4 сарын 30 буюу дэлхийн нийтээр хүүхдийг зодон шийдэх эсрэг ийм өдөр бас ярилцж байна. Тэгэхээр яг энийгэ тохиолдуулад за манай байгууллага хүүхдийн эвийн сангаас бол бас нийт Монгол улсын эцэг эхчүүд, асрам хүмүүжүүлэгчд, сургууль хүмүүжүүлэгчтэй бол хүүхдийг бас энэ зодон шийдэх өдрийг бас нэг анхаараарай. За аль болох хүүхдэд ойлгуулаарай. Түүнээс биш одоо юу гэдэг нь одоо монголчууд ярьдаг штеп одоо ингэдэг нөгөө багада хүүхэд заавал нэг юм 5 сала боо амсах ёстой ч гэдэг юм тийм ээ. Хаяа нэг ингээд хүүхдийг бас гүвшигч юм бол зүгээр шүү дээ гэж ярьдаг. Би бол тэрний жоох эсрэг байдیں۔ Одоо ингээд тодорхой нэг хэмжээгээр хүүхдийг нэг жоохон ингээд нэг алгадаад авдаг ч юм уу тийм ээ. Ингээд нэг жоохон ингээд түлхээд явардаг. Энэ молгонд танаа хүүхэд ч юм бол нэг зөвхөн бие махбодаас илүү сэтгэл санааны маш их тийм одоо юу гэдэг нь өвдөлт тийм ингээд мэдрэлт дандаа одоо өгдөг шүү. Тэгээ эн чинь бол байнга батгтаад байх юм бол наад танаа хүүхдийн чинь түрүүн би хэлсэн шүү дээ нөгөө нэг бие махбодоос гадна оюун санаа сэтгэц тухайн хүний бие хүн болж төлөвлөх гээд бүх зүйлт нь ингээд сөрөг нөлөөтэй байдаг. Дэлхийд маш олон хийсэн судалгаанууд ингээд батлцсан байхгүй. Тэгээд нөгөө бас нэг хамгийн бас айхтар зүйл нь бол ингээд багада зодуулж исэн хүүхдүүд өөрөө том болоод өөрсдийнхөө хүүхдүүдийг бас ингээд зодож шидэгдэг ийм одоо хов процент маш их байдаг юм. Тийм байдал үүсэх гээд бол одооноос таа өгөх юмс хүүхдүүдтэйгээ зөв харьцах тий. Айл болох нөгөө тийм биеэр өөрөөрөө үлгэрлж ингээд одоо бүх зүйл дээр ингээд хүүхдүүдийнхээ хүмүүжилд сайнаар нөлөөлөх юм бол одоо манай хүүхдүүд бол ирээдүйд дэлхийн одоо ямар ч улс орны хүүхдүүдээс дутахгүй тийм мундаг боловсролтой чадaltaа ийм хүүхдүүд гэж ингээд боддог. Тэгэхээр 4 сарын 30-ны энэ өдрийг манай байгууллага бас өнөөдөр төр засгийн байгууллагууд яамтай хамтраад ингээд бас олон төрлийн арга хэмжээ зохион байгуулж байгаа. Тэгээд энэ мессеж бол маш олон хүмүүст бас хүрэх баха. Тэгээд энэ бол ганц энэ өдөр тэмдэглэлөө зогсохгүйгээр өдөр болгон бид нар бас хүүхдэд зөв хүмүүжүүлэх. Одоо бид нар бол нэг хүмүүжлийн эерэг аргагийн зүйлийг бас ярьдаг. Өөрөөр хэлбэл зодож шидэхээсээ илүүтэйгээр аль болох хүүхдэд ойлгуулах, хэлэх, тэгээд мэдээж нөгөө тэр хүүхдгээ сайн сонсох ийм зүйлийг хийгээч гэдэг нийт эцэгчүүдэд уриалдаг байхгүй. Тэр одоо уриалгач гэсэн өнөөдөр бас эцэгчүүдэд нийт одоо чигтэр яриг үзэж байгаа хүмүүст хэлмээр байна да. Өнөөдөр 4 сарын 30 боёо хүүхэд зодож шидэхийн эсрэг гин өдөр ээж аваатай хандаж хэлэхэд мэдээж хэрэг хүүхэд болгоо дандаа нэг жижиг алдаа гаргаад тэгээд тэр алдаа бүр дээр нь төвчээртэй хандаад түнд ойлголж ингээд зөвлөө зодож шидэхийн эсрэг байгаасэ гэж хүсэж байна. Тэгээд хамт дэсэнд бүр маш их баярлаа. За баярлаа. Амжилт хүсье.